нэмж асууж чаддаагүй. Энэ кино урлагийн зөвлөл гэж хинээр байгуулагдахаар нэмж орж ирж байгаа. Тэгээ би нэг ийм л болгоомжлол байгаа. Одоо ингээд янз бүрийн ийм зөвлөлүүд байна. Их хурл засгийн газраас ингээд томилогддог төлөөлөлтөд тухайн салбарын одоо тодорхой бодлогын асуудлаар хэлэлцэж шийдвэр гаргадаг ийм зөвлөлүүд. Жишээлхэд одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл гээд тэгээ үндэсний зөвлөлийн гишүүдээ сонгох янз бүрийн болдог, бүөн хэрүүл болдог, нийгмийг талцуулдаг. Тэгээ улс төрчдөг. Ийм зөвлөл битгий болчоосоо гэдэг үүднээс нэг болгоомжлол байгаад байгаа. За яг ингээд нэг 10 11 хүнтэй ийм зөвлөл байна. Зөвлөлийн дарга нь төрийн албаагч, за зөвлөлийн 30-аас доош хүн төр захиргааны байгууллагын ажил хариуцсан хүмүүсээс орно. За үлдэж байгаа нь болохоор мэрэгжлийн төрийн бус байгууллага, уран бүтээлчдийн төлөөлөл байна гэж байгаа. Тэгэхээр энэн дээр номын сайд одоо ямархуу байр суурьтай байгаа юм. Яг энэ киночтойхоо зовлонг мэддэг. Кино хийж үзсэн тийм ээ. Улс төрөөс хараа тус намчрахдаг ийм одоо янз бүрийн юмнаас хараа тус ийм хүмүүсээ одоо олж сонгож энэндээ оруулах тал дээр энэ мэдээж нөгөө журам нь гарах бах тийм ээ. Кино урлагийн үндэсний зөвлөлийнхөө гишүүдийг сонго. За Баатар бүлэгшүүний юм л тийм үү. Тэгэхээр энэ ийм хэмжээнд хүмүүсээ олж сонгох юм дээр журмаа одоо яаж харж байгаа вэ? Засгийн газрын хурлаар одоо журам орох уу? Шууд сайд батлаад явах юм уу? Эний болгоомжилж байгаа юм. Энэ дээр яг салбараа мэддэг, киногоо мэддэг, кино уран бүтээчдээ дэмждэг. Ана улс төрөөс ангид биш. Тэгээ орж ирээд одоо янз бүрийн ашиг сонирхол үүсгээд хов хөвсгөлөө юм холилдуулаад явдаг. Ийм үл бүтэх нөхцөлийг оруулж ирж энэ үндэсний зөвлөл энэ ганц сайхан хуулийнхаа хэрэгжилтэнд одоо саад болсон ийм балаа юм руу битий явчихсаа гэдэг үүднээс энийг асууж байгаа. А 85 микрофон өгдөр. За Баатарлаг гишүүний асуултанд хариулъя. Маш чухал асуулт асуулаа. За энэхүү хуулийн 9-р зүйл тэр чигээрээ зөвлөлийн талаар байгаа. За энэ дээр 9-4-т мэрэгжлийн төрийн бус байгууллага нь кино урлагийн чиглэлээр мэрэгсэн 5-аас доошгүй жил ажилласан туршлагатай иргэнийг энэ хуулийн 6-1-ийн 4-т заасан журмын дагуу нэр дэвшүүлнэ гэж байгаа. Энэхүү зөвлөл нь нийтдээ 11 гишүүнтэй байна. 4 төрийн байгууллагаас 7 нь бол яг мэрэгжлийн урлагийн уран бүтээлчд буюу энэ одоо салбараа бүрэн хэмжээнд мэддэг хүмүүс байна гэж үзэж байгаа. Харьцааны хувьд ч гэсэн илүү өөрийн салбараа тодорхой мэддэг хүмүүс орж ирж байгаа гэж үзэж байгаа. А төрийн байгууллагын одоо төрийн жирэнхэн албан хаагчид нь олол илүү төрийн дэмжлэг үзүүлэх талаасаа гэж үзэж байгаа. Киноны гол ер нь хуулийн гол агуулга бол ерөөсөө кино урлагийг дэмжих талаасаа байгаа учраас харьцаа болон зохицуулалт зөв тогтсон гэж үзэж байгаа. За энэхүү журмыг засгийн газраас баталж гаргаж ирнэ. За захмаар Балжин юм баяр сайхан гэж асуусан.